Окей. За. Аа. Оо, биш юм уу? Гэж хэлшээ заяа. 1 2 3 и. Бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн имчилгээтэй тавтай морил. Өнөөдрийн имчилэг маань миний айгүй удаан хүлээсэн бичлэг байгаа. Яагаад гэхээр би өөрийнхөө хийсэн хайртуудыг та нарт үзүүлнэ. Тэгээ өнөөдөр миний хийсэн нэгсэн хувцснуудад оноо өгөхөөр манай дүү цэгц марал хүрэлцэн ирсэн байна. Ой. Бид хоёр өнөөдөр амар хөөрхөн ийм чих дулаацуулагчаар ингэ хосолсон байгаа. Би лав тайллаа. За. Би эхнээс нь ингэ чамд ингэ үзүүлээд тэгээд чи надад 10-аас хэдэн оноо өгөх вэ гэдэг хэлээд юм шүү заяа. За, хамгийн эхний нь болохоор мэдээж энэ хоёр ширхэг чих дулаацуулагч байгаа. Чи энэ хэдэн оноо өгөх вэ? Аа, 10-аас 8. Одоо зохиод байгаа л. Тэгээд зөхөд байгаа болохоор 10-аас 10 шүү мөн. Яг юун дээр хасагдсан юм чи тэрийг нь хэллээ. Аа, зузаан малгай. Дулаацуулагч юм зузаан л гэдэг үстэй. Энэ нь ингээ боогод Би бас 10-аас 8 оноо өгнө. Утсан материал нь жоохон ийм зөөлөн ийм тав тухтай биш байж магадгүй. За, дараагийн юм нь болохоор топ байна. цаас нь ингээ уцдаг юм байна. За, ингээд гой бич мэж дээр ингээ өмсөө явдаг. Энэ гоо цагаан өнгөтэй. За, энэ хэд оноо хөө? 10-аас 9. 9 оноо өгье. Байна. Энэ нь жоохон наталцсан юм байна. Энэ болохоор миний хамгийн анх нэгчээсэн бас юмнуудын нэг. Топууд нэхэд найзуудтай угуул гоё доо гэж боддог. Гэтэ амар их цаг авдаг. Угаасаа миний хэмжээ болохоор би ингэ өөр тавьсан байгаа. Миний энэ хар цагаантай энэ checkers ийм энэ болохоор миний бүр хамгийн хайртай малгай. Хамгийн анх анхнаасаа хоёр тийм байна. Эхнийх нь угаасаа бүтлгүүттэй. Чам амар төгчсөн шүү дээ. Малгай хэд оноо хүү? 10-аас 10. 10-аас 10. Аха, хар цагаан өнгө. Амар таалагдж байна. Дараагийн юм болохоор Энэ ийм малгайг царайд гэсэн. энийг малгай биш ээ, энэ цүнх. Энэ нь болохоор яг нэг ширхэг ном багтана. Тэгээ жоохон дээгүүрээ гараад тэгээ би энийг шинэ байлэг гэдэг үгийнхаа төрсөн өдөрт нь зориулж хийсэн байгаа. Сая 19 нас хүрсэн. Ийм хөөрхөн. Тэгээ цаа чи өөрөө улаан өнгөн дуртай болохоор ийм улаан цагааны хослолтой ийм цүнх хийсэн. Хавар намар улаан үз. Тий. Одоо ч гэсэн цаашаа айгүйх олон хувцас өмсдөг тий. Энэ нөгөө задгаа цагаан байгаа. Ингээд тэгээд байдаг шүү дээ. Юм дугуй малгай байхгүй юу? Яг юм зураачийн малгай шиг юм шиг нэг юм тэнгүүтлээ ингэж мингэж өмсөж болох хаа. Үнтэй малгай амар зөгт юм байна. Тий. Нэг бүрчлэн ингээд бүр маш чигнэр ингэж нэгсэн байхгүй юу? Эндээс нь эхлээд ингээд ингээд ингээд. Мгм. Тэгээд энэ хэмжээнүүдийг чинь энэ төсвүүдийг нь албуулахгүй гээд бүр ер нь амар хичээж нэгсэн. Тэгээ би энэ малгайг угаасаа хаваад өмсөж чадахгүй байгаа болохоор би энийг шинэ л эртөөрөө явуулах чаа таалагдана гэж би бодож байгаа. Ороо энэ нэрээ мартснаас энийг би шинэ элэг цэнгүүний хоёрт гоё өвөл хослоод өмсөөрэй гэд тэгсэн байхгүй. Та хоёр гоё хослоод над руу гоё зураг явуулаа. Заяа. Яа, бас л шинэ элэгт нэгсэн. Шинэ элэхийг бүр бүр амар эрхлүүлж байна тий. Тэгээ манай Шила турт хумс хийдэг. Тэгэнгүүт би бэлэг нэхэж өгье гэж бодож байсан аа. Йоо, байж байгаа. Байж байна. 50 50 50. Яа, миний хороо Бэлэг нэхэж өгье гэж бодож байсан аа. Нэр амар урт хумстай шүү дээ. Тэгээд тэрэнд нь ямар тааруулж нэхэлтэй юм шиг. Тэгээд юм үзүр нь юм онгорхоо юм нэгсэн. Айгуу юм гоё харагдана гэж би бодож байгаа. Чи юу гэж бодож байна? Чи даа нөх үү? 10-аас 7. Ямар урт хумстай те. Аа, чи тийм юмсан дургүй юм уу? Аа. Аа яа. Дараагийн юм ийм малгай байна. Ийм бас би ер нь ийм шотой дүрсэн жоохон юм дуртай байхгүй юу? Ер нь дуртай. Яг үнэндээ би ийм дугуй малгай хийж байгаа. Бүтлгүүтсэн байхгүй юу? Тэнгүүдэндээ заа заа гэж одоо хэлбэрийг нь өөрчлөөд тэгээ ийм малгай хийсэн. Ийм жоохон юм тоорцох шиг. Нэг ийм гэсэн. Миний хөмсөг харагдав. Гэтэ Гэтэ энэ ээжтэй амар зогч байгаа тий. Тэг би энэ малгай ээж тавьсан. За энэ малгайнд хэд өгөх вэ? 10-аас 10. 10-аас 10. Аха. Тийм үү? За. Яг Амар гоё хэлбэртэй бас ингээд юу лээ? Ингээд ийм ногоон ингээд татагчаа ингээд орсон юм шиг амар гоё. Дараагийн миний хамгийн маш их цаг зарцуулсан заяа. Би хэр удаа хийснээ ерөөс санахгүй. Бараг 1 2 сар хийсэн баг. 1 2 сар хийхдээ дандаа хичээлийнхаа хажуугаар завтай үеэрээ ажлынхаа хажуугаар бүх юмны ингэ хажуугаар нь юм жоохон зав гарангууд ингэж хийдэг гэсэн байхгүй. Жохон Тэгээд- үүд гараал. Өвд гараа биш үү, би цаг зарцуулж хийдэг гэсэн. Тэгээ ийм байна. Oh my god. Oh my god. Ийм топ, ийм топонд брэнд дуртай. Дотор нь юм өмсчих юм шүү дээ. Тэгээ дотор нь угаасаа ийм өмсч юм гэдэг. Цамц ч юм. Энэ их гоё л байна. Нөгөө Гоё шин. гоё. Энэ зэтгэнтэй юм байна шүү. Тийм хосолж штэ тий нэр тий. Оо nice. Би малгай гарчлаа. Юу вэ? За. Аа. Оо биш юм уу? Аа ямар идэцтэй бэ. За энэ чи ингэж өмснө штэ. Аа. Оо you're so cute. Ямар санагдаж байна? Би цэцэг шиг харагдаж байна. Жишээлбэл бас зориулж исэн. Яг тэгэхээр ийм Жохон. жоохон итгэхэд малгай нуртай учраас ч өмсөж болно. Аа. Хэд оноо хоёлаа. 10-аас 6. Таалагдана гэж найдаж байна. Үгүй болж яах вэ? За дараагийн юм найрта. Юу вэ? Ийм торон юм меш ийм юм байна. Надинад нэгсэн баггүй юу? Надина өмсөх амар гоо харагддیں۔ Ийм. Энэ ингээд ингээд өмсчдөг дотор Тийм, нь даас топ. өмсөд. Э? Энэ амар гоё өнгө өнгө юм байна. Энэ болохоор ийм кошок малгай. Фэлтсэн баггүй. Наа чи миний хамгийн анх нэгсэн малгай байхгүй юу? Аа нөгөө яатсан гэсэн. Фэлтсэн. Тэгээ би фэлтсэн ч гэсэндээ задлаагүй. Энэ хിവэр нь хадгалсан. Анаг малгай гэдэг. 8. Өнгө нь гоё. Чи юу нэг тод өнгө дуртай юу? Гэтэ бүдгэн дүү. Бүдгэн бүдгэн дүү тэгснээ тод өнгө дуртай гэж юу? Зя. Энэ бас миний нилээн хичээж хийсэн юм Юу вэ? хослол байгаа заяа. Оо оо. Энэ малгай нэ. Тий ийм малгайтай. Та өмсчих тэгээд. Миний чи өмсчих үү? Аха. Тэгээд ийм топ. Ингээд. Энэ топ нь бүр энэ ардаа ийм зүрхэн ийм нүхнүүдтэй. Аа? Тийм аа тийм. Тийм бас тийм. Зүгээр. Энийг бас шинэ нээлттэй гэж ойлгож байна. Тэгээ янз бүрийн хувцсны гадуур юмныг бас өмсөж болно. Би энэ гадуур өмсөд үзүүлэх зэ. За. За тэнийг харалтаа. Вау. Гоё нэ. Энэ зүрхнүүд нь харагдаж байна. Харагдчих. Үнэтэй юм. Бол хашиг нээлэг гоё ингэ хувцсныхаа гадуур нь өмсөж ингэ стайл хийгээрэй. За юу. Алуу, энэ өдөр энэ малгайтай oh my god хос байгаа. Ингээ хос байгаа. Гэтэ гоё үсээ буулгаад өмсвөл гоё л хальтаа тийм. Итгээд болгоод Итгээд оо далай дээр юм чи. Воо. Юу биш яа. Яс. Овоо. Воо. Юу воо, жоохон воо. харагдахгүй. Е аха. Дараагийнх. Зурцай. Энэ хэд оноо хөө? Энэ хослол 10-аас 10. 10-аас 10. Өө тэгсэн үү? Аа за за. За. Дараагийн юм бол маш гоё. Mesh топ байхгүй. Энэ юу гэж бодож байна? Мэдгүй. Энэ топ байхгүй юу? Аа, толгой нийшээ игээд гарна. Энэ Тий. Чи нэг хайлт өмсөд үзтээ яа. Тодорхой байх. Гэтэ чамаас угаасаа том битэй заа юу. Яа, энэ нь жоохон ингээд том битэй. Тий. Тэр үн чинь манд ингэж харж байна. За юм. Гэтэ чам ийм ягаан бүр амар гоё юм тий. Аасаа ягаан нөгөө тустай юм чи. За за энэс хэлчихье. Эмаага. Ингэсэн байна. Юу нэ? Юу нэ? За, энэ бол BTS-ийн Jungkook. Jungkook. Чи Jungkook-ийн мэдэх үү? Мэдгүй. Мэдэхгүй яа. Энэ чихмэл тоглоомны нэр нь угаасаа Юу лээ? Cookie. А? Cookie. Тэгээ би бодож байгаа байхгүй юу? Jungkook гэдэг чинь cook гэж байгаа штэ. Орж байгаа штэ. Тэгээд өөрийнх нь ийм чихмэл тоглоомыг Ээж аваарай. Cookie гэж нэрлэсэн юм гэж бодсон. Тэгээ энийг би охиндоо бас өөртөө нэгсэн байхгүй юу? За, Ээж. so cute. Дараагийн юм бол амар гоё. Би бас маш их цаг зарцуулж хийсэн. Тараа! Юу вэ? Юу бүү? Юпг. Гоё. Үнэтэй хаас тий. Уя моя тэ. Ти. Уя моя тэ. Ти. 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 Юу надад чи зохиод байгаа юм шүү. Бүр ингэ ингээд ороод ирсэн заяа. Ингээд өмсч. Амар зохиод шүү. Нэг нэ. Би нэг ерөөсөө өмсөг байгаа. Би нар эндээ юм оноо моноотой. Амар хөрмөн. Тэгээд эцэст нь өнөөдөр өмслөө. Аа? Оноотой. Жохон загварлаг. Загварлаг жоох юм. Оо, энэ шүү дээ. Тэгээд энэнд би угаасаа 16 оноо. Амар гоё өнгөтэй тэнд юм байна. За, дараагийн хийсэн юм маань Амар гоё. Энэ юм байна. Юу вэ? Энэ яар юу вэ? Энэ Надинад хийсэн юм жилет гэхгүй юу? Оо, яаж вэ? Аа, өөрөө уустай. Амар зөөлхөн юм. Тэгээ хамгийн инээдтэй нь би энийг хийж дуусаад, тэгээд ойж дуусаад, Энэ бас Надинад. тэгээд өмсүүлж байгаа байхгүй юу? Өмсүүлж байгаа байхгүй юу? Аа. Багтцсан. Ээж. Ингээд задлаад, тэгээд нийлүүлээд, ингээд дотор нь ингээд юм чихээд юм дэр болох гэж байна. Дэр хийгээд орон дээр дэмжүүлэх гоё. Багтцсан. Одоо хамгийн сүүлийн миний хамгийн том project уудын нэг. Амар өөр. Гэтэ Надинад таарсан. Үгүй, it's mine. Аа? Тань таарсан. It's mine. Аа? Минийх өөртөө хийсэн. Тараа! Юу бэ юм уу? Би Үгүй, ингэ ийм оо. ийм топ байгаа зү. Ийм хөөрхөн топ. Тараа. Чихмэл хийдэг ийм материалаар ойсон байхгүй юу? Маш гоё, маш гоё. Амар гоё дуулах юм. Би нэг уг нь ийм урт плаж хийнэ гэж бодож байсан байхгүй юу? Бас чи ядраад. Аа. Бүр ёо, энэ хизээ плаж болох юм бэ ёо? Oh my gosh гэх бүр амар ядраад. Юу бүх Тийм. Юу бүх Хийх нэг өдөр шийдээд плаж болгож. Тэгээ тод байх юм бол илүү ийм илүү олон аргаар style хийж өмсөж болно. Бас наадах чи ийм болгож болох юм биш үү? Тань нөгөө анагийн хөрөм дээр өмсчихсэн нэг ягаа юу гэдэг daarаас нь ингээд болох юм биш үү? Харин тийм. За за. А өөр би зөндөө хөрхэн ийм жижиг ийм accessories ууд нэгсэн баг. Ийм цүнхний эсвэл нэг ийм лааны гэмтчлэн өөр хувцастай холбоогүй хүний илж хэрэглэдэг юм биш, юм чимэглэл маягаар хэрэглэдэг тийм жижигэн жижигэн юмнууд бас нэгсэн байгаа. Тэгээд тэднэрийгээ бас өөр нэг бичлэг болгоод оруулна гэж бодож байна. Өнөөдрийн бичлэгтээ маань хамт байсан бүгдэнд нь бүр маш их баярлалаа. Тэгээд Маш өнөөдөр маш их баярлалаа. Аа. Like. Дараарай. Subscribe дараарай. Энэ доороо. Тэгээд миний Instagram-ыг бас дагаарай. Ой, энд. Дараагийнхаа бичлэгээр маргааш уулзцгаая.